Тросон бацхан ахын дүүсээ хүчрэг ирчүүдээ энэ сайхан өдрийн мэндийг дамжуулъя. Дахиад нөгөө мөөр чин хамгийн хайртай газар өрөөд ирсэн байна. Спорт юу аа. За энд ирсэн шалтгаан бол учиртай. Манай клубийнхэн бас нэлээ олонлоо явж байгаа. Тий. За бид нэр 6 сард хамтдаа алхацгаа клубийн зүгээс маш гоё уулын гүйлтийн тэмцээнийг зохиохоор за ерхэн бүгчд уулын талхагчд мөнгө бэлтгэлтэй байгаа. 6 сард бол супер тэмцээн зохиох төлөвлөгөө байж шүү. Тий. За тэгээ миний 2 дахь 10,000 сонголтын одоо өнөөдөр 9,800-аас 9,900 хүрэх сонголт явж байна. 2 хоногийн дараа дуусах гэж байна. За тэгээ энэ гоё сонголтоо бас өөрөнд үүтэй хамт сонголж байна. Клубийн үүтэй золотоогоо. За явах уу? Энд энэ спецэр хэлтам байна. Энэ нэсээ 4 5 6 7 8 30. За. За түр өртөө.